Монгол улс өнөөдөр парламентын засаглалтай юм уу, ерөнхийлөгчийн засаглалтай юм уу? Ерөнхийлөгч нь парламентод ажиллаа тайлгнадаг юм уу, эсвэл парламентод ерөнхийлөгч хичээл заадаг юм уу? За, энэ л асуудал дээр л одоо бид нэр сүүлийн 30 жил л одоо хэрэлдлээ. Одоо би хүн яриаггүй. Субъектив битгий хүлээж аваарай. За, сая үйлс төгөлдрийн үгэнд гарч байна. Бүх ард түмнээс сонгогдсон ерөнхийлөгчийн хувьд гэж одоо хэдэн ч удаа ярив. За, парламентын гишүүд нь болохоор төрийн эрх барих дээд байгууллагын хувьд. За, ингээд эн чинь хоорондоо мөргөлчөөд байхгүй хэн том юм бэ гэдэг л зодоо яваад. Гүйцэтгэх засаглалаа аваачаад одоо нэг тоглоом болгочлоо, гүйцэтгэх засаглал гэж үндсэндээ өнөөдөр байхгүй боллоо. Одоо хууль тогтоох засаглалаа аваачаад нөгөө прокуророор нэг гарантаар гойжуулдаг байсан чинь одоо дээрээс нь цэцээр гойжуулаад, ёс зүйн дэд хороогоор гойжуулаад, улсын дээд шүүхээр гойжуулах юм байна. Санаа нь маш ойлгомжтой. За, энийг батлахгүй бол парламентыг тараах асуудлыг нөгөө ард нийтийн санал асуулга гээд төрийн бус байгууллагын хэдэн нөхдөө тавих юм байна. Тэгээ ийм ойлгомжтой зүйл дээр би Монгол улсын 126 гишүүнтэй 5 намтай энэ хүчрхэг парламент ингээд үг хэлж чадахгүй тойруулаад ингээд бас ярьж байгаад бол харамсах сэтгэл төрж байна. Хэрвээ Монгол улс өнөөдөр парламентын засаглалтаа хэвээрээ бол ард түмэн сонгуулаар зөвхөн парламентод төрийн эрх барих эрхийг төр хугацаанд шилжүүлж байгаа. Сонгуулаар, арчсан сонгуулаар. Өөр хүнд ч биш. Хэрвээ парламентын засаглалтай бол. А тийм учраас ард түмний санал өгсөн саналыг хамгаалж байгаа. Парламентын дархлаа гэдэг бол. Яагаад гэвэл парламент тусгаар тогтнолын асуудлыг, тогтолцооны асуудлыг, засаглалын асуудлыг, уул уурхайн лицензүүдийн асуудлыг шийднэ. Хэнээс ч хамаатай биш хараат бусаар улсын их хурлын гишүүд санал өгөх эрхийг л баталгаажуулж байгаа. Энэнд одоо өнөөдөр халдж байгаа юм ноттой үйлдэл болж байна гэж зөвхөн миний хувьд бол үзэж байгаа, өмнө байр сууриа илэрхийлсэн. Тийм учраас өмнө нь одоо судлаач та 2019 онд бийж байсан. Та нар мөнгө өгсөн хүнийхээ л төлөө ярьдаг заа юу. Одоо энэ ч орж ирээд дэлбэг дөрж ерөнхийлөгчийг алчаад одоо хөрс сүх ерөнхийлөгчийг алах гээд битгий хоёр нүр гаргаад худлаа яриад суугаад заа юу. Одоо энэ хуулиа их хурлын дараа яаралтай татаж авах хэрэгтэй. Тэгээд хэрвээ ёс зүй байгаа бол парламент өөрөө яриг л та. За. Оюун Эрдэнэ гишүүн маань жоохон бухимдалтай байх шиг байна уу да. Гэхдээ та гинэт сэрсэн юм шиг өнөөдөр парламентын дархлаа гэж ярих эрхгүй. Тэгээ брэд. Та парламентын дархлаа гэж ярих ёс зүйгүй хүн гэж би бодож байгаа. Та хамтарсан засгийн газар байгуулад тэргүүлэхдээ хамтарсан засгийн газрын нэрийдлэр сөрөг хүчингү болгож ардсан намынхаа албан тушаалаар бүтээмжийн менежер гэдэг нэрийдлэр албан тушаалаар амыг нь тагалж жинхэнэ парламентын дархлаанд халдаж өөрийнхөө эсрэг дугуйрсан их хурлын гишүүн Лодоо Самбуу өөр бусад одоо гишүүд байна. Баярмаа, Анар, Инх Төвшин гэд. Эдгээр гишүүдийг та хар бэхийн хонглоороо болвол явуулсан гэдгийг би хэлээгүй, энэ гишүүд ч өөрсдөө хэлсэн шүү. Зөвхөн үг үзэл бодлоо илэрхийлснийхаа төлөө. А гэтэл та өнөөдөр асуусан асуултынхаа агуулгаар хариулнаа. Дэгэн барина. За, оюун Эрдэнэ гишүүн нэмэлт тодруулна. За. За яг энэ дээр одоо ёс зүй гэдэг асуудал хөндөгдөнө. Ерөнхийлөгчд таалагдсан бол ёс зүйтэй. Ерөнхийлөгчд таалагдаагүй бол ёс зүйгүй гэдэг асуудал яваанд үүсгэнэ. Субъектив. За, энэ бол өөрөө юу вэ гэхээр энэ хууль батлагдах туйлын эрсдэлтэй гэдгийг харуулж байгаа. Маш тод жишээг сая үүс төгөлдөр дараа өөрөө гарлаа. Энэ таны өөрийн чинь үзэмж болохоос биш. Энэ шүүхийн эцсийн шийдвэр биш ээ. Тийм ээ? За, энээс ахуулаад наад маргаан чинь их болно. За, дээрэс нь нөө карма хаалга андуурахгүй гэдэг шиг юм болноо. Наадах чинь ингээ явж гад юм эргэнэ. Одоо жишээлбэл хэрлэн гишүүн хэрвээ инхээр дарга өнөөдөр шүүхтэр байжсэн бол та өнөөдөр яг ийм юм ярихгүй. Энэ хуулийг яагаад ч баталж болохгүй гэж сууж. Гэтэл өнөөдөр яаж хийж батлая гэж сууж. Тийм учраас хэдүүлээ ситуацаар биш, объектив харах ёстой. За, миний хувьд бас зарчмын тогтолцооны л талаас нь ярьж байгаа шүү. Энийг бас та таад мань зөвөр ойлгоорой. За, 2027 оноос цааш би ямар ямар зүйл ерөнхийлөгчийн одоо өмнөх цаг хугацааны энэ сургамжин дээр үндэслээд энэ таван нам анхаарч Монгол Улсын парламент хийгээсэ гэж одоо бодож байна вэ гэдэг л зүйлээ ярив. Нэгдүгээрт, Монгол Улсын ерөнхийлөгч мөрийн хөтөлбөртэй байх ёсгүй. Монгол Улсын ерөнхийлөгч төмөр зам барьдаг хүн биш, хүнсний хувьсгал хийдэг хүн биш, тэр бум мод тарьдаг хүн биш ээ. Энэ бол гүйцэтгэх засаглалын ажил аа. Энэ зааг ялгааг салгахгүй бол жоохон төсвөө аваачаад хоёр гүйцэтгэх засаглал хуваагаад ингээд хэн хариуцлага хүлээхэд мэддэхгүй юм зүйл болж байгаа. Тийм учраас 2027 оны ерөнхийлөгч аж ахуйн ажлын мөрийн хөтөлбөрийг дэвшүүлэхгүй байх ёстой. Энэ дээр одоо хэдүүлээ мэтгэлцэж өмнөх сургамжин дээрээ үндэслэх ёстой. Дээрээс нь үндэсний аюулгүй байдлын зөвлөл аж ахуйн ажлыг хариуцж авч татдаг институт биш ээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг бол гурван институт хурал хийхийг зохион байгуулдаг институт болохоос биш, хонглын түлхүүр атгаад шүүгч нарыг тангараг өрөх үгүйгээр барьцаалж хэрэг захиалдаг байгууллага биш ээ. Тийм учраас цаашдаа үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг энэ бүтцийг нууц тендер зохион байгуулдаг газар биш. Үүнийг гурван институтын эв нэгдлийн хурлыг зохион байгуулдаг институт болгож томоохон хэмжээнд улсын хурлаас аудит гаргаж шалгаж 27 оноос цааш цэгцлэх ёстой. Энэ алдаа цаашаа давтагдахгүй байх ёстой. Гэтэ зөвхөн энэ удаа гэж байгаа юм биш шүү. Дандаа юм байсан. За, дээрээс нь ерөнхийлөгч парламентаа сонгогддог байх асуудлыг 27 оны мөрийн хөтөлбөрт улс төрийн намууд сонгодог парламентын засаглалтай байгуул ярих ёстой. Парламент ард түмнээс сонгогддог цорын ганц субъект байж иж энэ асуудал хийгднэ. Тэгэхгүй бол ингээд хагас парламент, хагас ерөнхийлөгчийн засаглалаа бид нар үндсэндээ одоо ингээд дийлхэ болж байна. Ерөнхийлөгч нам бос бол ерөнхийлөгчийн тамгын газрын бүх ажилтнууд нам бос байх ёстой. Энэ хуулийг яралтаа оруулах ёстой. Энэ ингээд цаашаага алдаа давтагдаж бас болохгүй. За, ЦЭЦ болон одоо бусад байгууллагууд сая энэ олон асуудал дээр парламент руу халдсан. Тийм учраас энэ асуудлыг бас Монгол Улсын парламент авч үзэж дүгнэх хэрэгтэй. За, хамтарсан засгийн газрыг би дэмждэг. Хамтарсан засгийн газар зөвхөн одоо сая миний үед явсан зүйл бас биш шүү. Цаашдаа олон удаа олон янзаар хамтрах байхаа. Тийм учраас ерөнхийлөгч гүйцэтгэх засаглалаа унагадаг энэ асуудал 2027 оноос цааш бид ийм одоо гонигтай түүхийг давтаж болохгүй. Ингэж Монгол улсын гүйцэтгэх засаглал өөрөө одоо тийм ээ хариуцлага хүлээдэг байна. Парламентаас байгуулагдсан засгийн газар, за, ерөнхий сайд адаглаад кабинетээ өөрөө бүрдүүлэх хэмжээний эрх мэдэлтэй байж ич Монгол улсад үр дүн гарнаа. Тийм учраас энэ ингээд 2027 оноос цааш одоо томоохон хэмжээний мэтгэлцэн болж өрнөөсэй гэж бодож байна. 27 хүртэлх энэ асуудалд харамсалтай байна. За, баярлалаа.